Нар цалихны үүсгүүр ашиглан тог цахилгаанаар хангах шин технологийн болгон хүрээнд төрөө сэргийгдэх хэрчим хүчний чиглэлээр ажилладаг байгууллага компаниудыг дэмжин ажиллаж байгаа. Импорт бүтээгдэхүүний татвараас компаниудыг тал хувь хөнгөлж, заскаас дэмжин ажиллах эхний алхам өнгөрсөн хавар батлагдсан. Эхний бодит дэмжлэгийн дунд энэ чиглэлийн дотоодын компаниуд ашиглаж, одоогоор нийт эрчим хүчний салбарын 7% сэргийгдэх эрчим хүчийг зэлж байгааг салбарын мэрэгчлэнүүд татдаглаа. Сэргээгдэх эрчим хүч гэдэг нь байгаль орчинд ээлтэй, нар, салхи, ус, газрын гүний, дулаан зэрэг байнга нөхөн сэргээгддэг их үсрийг ашиглан эрчим хүч гаргаж авахыг хэлдэг. Манай улсад салхин парк, усны цахилгаан станц гээд эрчим хүч гаргах хэд хэдэн их үсрүүд байгаа ч зөвхөн нэг цаашид илүү хөгжүүлэх, цар хүрээг нь нэмэгдүүлэх шаардлага байна гэж үзэж байгаа юм а. За тиймээс ч төрийн бодлогоор дэмжиж хууль батлах дээд байгууллага их хурл эрчим хүчний тухай хуулийн төслийг хэлэлцсэн батлсан юм. Одоохондоо бол зөвхөн нүүрсээр эрчим хүч үйлдвэрлэхэд бол энгийн хялбар хямдхан байгаа даа. Харицсангүй. А сэргийг эрчим хүчээр эрчим хүч үйлдвэрлэхэд бол хэдийгээр цэвэрч гисэн илүү үнэтэй байгаа даа. Тэгэхээр яг хэвээр бид бодлогоор сэргийг эрчим хүчийг ингээд дэмжиж нүүрсээр одоо хөрөн одоо эрчим хүчийг гаргахтай өрсөлдөх чадвартай ойртох хэрэгтэй байхгүй юу нэ? Тийм учраас дэлхийн нийтлэгчдэр манай Монголын засгийн газарчдэр сэргийг эрчим хүчийг дэмжих юм бодлогууд бол явагдаж ирсэн. Нэгдүгээр сэргийг эрчим хүчний хууль гараад та сэргийг эрчим хүчээр эрчим хүч үйлдвэрлэх юм бол таны эрчим хүчийг худалдаж авах үүргийг хүлээж байгаа. Худалдаж авахдаа зүгээр нүүрсээр үйлдвэрсэн эрчим хүчээс илүү үнэтэй байсан ч гэсэн татаас өгөөд одоо салхилтын цахилгаан станц орлоо шүү дээ худалдаж авах үүргээ хүлээгээд гэрээгээ байгуулад зөрүүг нь бол төлж байгаа. Төлөх ёстой хуулиар. За нөгөөтэйгүр саяхан бид нар 2-7 өдрийн өмнө засгийн газар дээр маш чухал зурм баталсан. Тэрний үгээр сэргийг эрчим хүчний тоног төхөөрөмжийг Монголд борлуулах юм бол борлуулалтын татвараас бас чөлөөлнө. Тэгээ чөлөөл одоо нарны зай Монголд үйлдвэрлэдэг шүү дээ. Бас үйлдвэрлэдэг ганц хоёр компаниуд байгаа. Нарны зай үйлдвэрлээд борлуулах юм бол компани ашигын татврыг яг тэр борлуулалт дээр төлөхгүй. А заавал Монголд үйлдвэрлэхгүй ч гэсэн Монголд одоо сэргийг эрчим хүчний компаниуд орж ирээд бас юм уу? Энд борлуулах юм бол бас татвараас чөлөөлнө. Монгол улсын манай байгууллага чөлөөлж байгаа банк орооны хувьд бол энэ асуудлыг бол дэмжиж байгаа. За ойр үед эрчим хүчний яамнаас сэргээх эрчим хүчийг хэмнэлт хууль орж ирнэ. За мөн байгаль орчны нөгөө хөгжлийн яамнаас нөгөө хөгжлийн бодлогыг оруулж ирж байгаа. За энэ бүх зүйл маань энэ сэргээх эрчим хүчийг дэмжих хууль эрх зүйн орчныг бол дэмжиж байгаа юм а гэдгийг бас хэлмээр байна. За өнөөдрийн хурлд олон улсын сэргээх эрчим хүчний агентлаас бас удирдлагууд нь оролцож байгаа юм байна. А энэ сэргээх эрчим хүчний олон улсын агентлагтаа манай эрчим хүчний яам бол хамтарч ажиллах ийм хамтын тохиолдол байгаа юм байна. За энэ нь бол цаашид Монгол улсад сэргийг эрчим хүчийг хөгжүүлэхэд асар их төлөвс болно гэдэг хэлмээр байна. Хамгийн энгийн жишээ сэргийгдэх эрчим хүчийг захөдөө орон нутгад байгаа өрх болгон ашиглаж нарны туяагаар цэнгэлэгддэг зайн дэлгэцийг ашигладаг. Энэ нь байгаль орчинд ямар ч сөрөг нөлөөгүй эрчим хүчийг гаргаж авч байгаа учраас за энэ төрлийн тоног төхөөрөмж хэрэглэгдэхүүнийг оруулж ирж байгаа компаниудыг гарын татвараас чөлөөлж худалдан борлуулахад нь нэмэгцүүлтийн албан татвараас давхар чөлөөж байгаа юм а. За энэ нь төрөөс дэмжиж сэргийгдэх эрчим хүчийг нэмэгдүүлэх тал дээр ажиллаж байна. За мөн дэлхийн 160 гаруй орны гинэндээ нэгтгсэн олон улсын сэргийгдэх эрчим хүчний агентлаг за манай улс игнэг нэгтгэн гишүүнээр нэгдсэн байна. Энэ агентлаг нь сэргээгдэх эрчим хүчийг дэлхийд аяар хөгжүүлэх зорилготой засгийн газар хоорондын байгууллага юм. Энэ том хэмжээний агентлагтай манай улс хамтарч ажиллахаар болсон гэсэн таатай мэдээч байна. Салбарын сайд сонин хөлийн хүсэлтээр дэлхийн улс орнуудад амжилттай хэрэгжүүлж байгаа зарим арга хэмжээнд Монгол улсыг хамруулж өгөх хүсэлтийн дагуу дэлхийн нар салхины эрчим хүчний нөөцийн атлас за боловсруулах хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд манай улстай хамтран ажиллахаар санаа чүчигт гарын үсэг зоржээ. За мөн үүний хүрээнд сэргээгдэх эрчим хүчний бэлэн байдлын үнэлгээг Азийн орнуудаас Монгол улсыг сонгон үлгэр загвар болох кор харилцан тохиолджээ. Дэлхийн сэргийгдэх эрчим хүчний нэгдсэн атласт Монгол улс ороод нэгдснээрээ бол ерөнхийдөө Монгол улс дэлхийн сэргийгдэх эрчим хүчний хэр зэрэг хувийг Монгол улс эзэмшиж байгаа юм. Тэрний нөөц нь хэр зэрэг хугацаатай, хэр зэрэг чадалтай байгаа нэ гэдэг тодорхой мэдээлэл гарч ирнэ. Ингэсний үр дүнд бол гадаад юм олон дотоодын хөрөнгө оруулагчдын сонирхлыг татах юм үнсэн бол бид нэр мэдээллийн баазтай бол чадварстай. Эдгээр ажлуудаа хийж хэрэгжүүлэхээр өнөөдөр зоолуулсан сэргээгдэх эрчим хүчний агентлаг манай улсын эрчим хүчний яам хамтран за сэргээгдэх эрчим хүчний бэлэн байдал сэдвийн дор хилцүүлэг зохион байгууллаа. Хилцүүлэгт гадны нийтийн төлөөлөгчид болон олон улсын шинжээчд оролцож Монгол улсын сэргээгдэх эрчим хүчний хөгжил, нөөц, цаашдын хүчлийн гарцын талаар ярилцлаа.